Ус бол зүгээр нэг ундаа биш. Ус бол амьдрал. Ус хүнийг авардаг. Таны биеийн 70% нь уснаас бүрддэг. Таны цус, таны эд эс, таны эрч хүч. Энэ бүгдийн үндэс нь ус. Тэгвэл та ямар ус ууж байна вэ? Зүгээр л цангаа тайлах ус уу? Эсвэл таны биеийг тэтгэх ус уу? Өдөр тутмын сонголт тань. Ирээдүйг тань бүтээдэг. Ядрах, арьс хурааших, анхаарал төвлөрөхгүй байх. Эдгээр нь зүгээр нэг шинж тэмдэг биш. Энэ бол таны биеийн дохио. Энэ бол ус дутагдсаны анхааруулга. Энгийн усаар энэ асуудлыг шийдэж чадахгүй. Одоо шийдэлтэй танилц. Dodream-ийн шүлтлэг ангижруулсан ус. Солонгосын технологийн гайхамшиг. Дэвшилтэд шүүлтийн системээр цэвэршүүлсэн. Хэрэгтэй эрдэсээр баяжуулсан. Энэ бол зүгээр нэг ус биш. Энэ бол таны биед зориулсан эмчилгээ. Dodream-ийн ус эс бүхэнд хүрч үйлчилнэ. Хорт бодисыг гадагшлуулж, биеийг цэвэрлэнэ. Хүчил шүлтийн тэнцвэрийг хангаж дархлааг дэмжинэ. Та өглөө сэрэхдээ ялгааг мэдрэх болно. Илүү хөнгөн, илүү эрч хүчтэй, илүү эрүүл. Дэлхийн сая сая хүн итгэж сонгосон. Dodream таны гэр бүлийн эрүүл мэндийн манаанд ус өөрчлөгдвөл бие махбод өөрчлөгддөг. Эрүүл амьдралын төлөөх хамгийн ухаалаг хөрөнгө оруулалт. Dodream-ээр өөрийгөө өөрчил.